Минь төргийе. Иргэдийн төлсөн татварын төгрөг бүр үр дүнтэй зарцуулагдах ёстой. Гэтэл засгийн газрын 5 жилийн чиглэлийн хүрээнд өнгөрсөн 4 жилийн хугацаанд 21.7 их 80 төгрөгийг зарцуулсан боловч нийгэм эдийн засагт үзүүлсэн нөлөө тодорхойлогдохгүй байна. Аудитын тайлан дээр байна л да. Үүний шалтгаан нь бол үр дүнгээ хэмжих KPI буюу шалгуур үзүүлэлт нь буруу. Хэмжих боломжгүй. Оновчгүй, зорилго зорилттойгоо нийцэхгүй байгаад байгаа. Намрын чуулганаар энийг маш олон удаа хэлсэн. Гэтэл тайлангууд яг бахь байдгаараа л ороод ирж байна. Зөвхөн арга хэмжээний хэрэгжилтийгээ гаргачихаад бодлогын хэрэгжилт нь 60 70 хувьтай. Зарим нь бүр 100% биелэлтэй гэж буруу тайлагнаад байна л да. Хэмжиж чадахгүй бол удирдаж чадахгүй. Алсын хараа 20 50, тэрний 3 дугаар хавсралт 73 KPI-тай. 5 жилийн чиглэл 95, 4 жилийн хөтөлбөр 152, жилийн төлөвлөгөө 205, төсвийн 1-р хавсралт энэнээс ч олон шалгуур үзүүлэлттэй. Энэ шалгуур үзүүлэлтүүд хоорондоо нийцэхгүй, алдаатай байгаад байна. Энэ бол маш том ноцтой тогтолцооны асуудал. Энгийнээр хэлэх юм бол бид нар шугам барьчаад жингээ хэмжих гээд яваад байгаа байхгүй юу? Эдийн засгийн хөгжлийн яамнаас асууя. Ирэх сард 2026 оны хөгжлийн төлөвлөгөөг өргөн барина. Үүн дээр KPI буюу шалгуур үзүүлэлтээ оновчлох, зөв үнэлгээ хийдэг болох тогтолцооны өөрчлөлт, төлөвлөгөөний алдааг арилгах, сайжруулах, жилийн төлөвлөгөө болон улсын төсөв хоорондын нийцлийг хангах ямар ажил хийж байгаа вэ? Ямар ахицтай байгаа вэ? Хэзээ дуусах вэ? Байнгын орооны хурал дээр эрчим хүчний яамнаас асуугаад бас хариулт авч чадаагүй. Дахиад асууя. 2024 оны жилийн төлөвлөгөөний хавсралт 2, 2-ын 3-ын 1 эрчим хүчний салбарыг эдийн засгийн үр ашигтай болгоно гэсэн зорилттой. Мөн төлөвлөгөөний хавсралт 5, 2-ын 3-ын 1 эрчим хүчний компаниудын санхүүгийн алдагдал гэсэн шалгуур үзүүлэлттэй. Энэ тоо 5.7 тэрбум төгрөгийн алдагдaltaй байсан нь 76 тэрбум төгрөгийн алдагдaltaй болж өссөн байхад яаж зорилттой 100% биелээд байгаа гэж үнэлээд байгаа юм бэ? Үр дүнд хүрсэн зорилтууд бас байна л да. Жишээ нь жилийн төлөвлөгөөний хавсралт 1-ийн 1 экспортыг нэмэгдүүлэх зорилт 15%-аар даван биелсэн. Үндэсний цахимжилтын индекс 0.8 оноогоор 193 улсаас 46 дугаар байранд байгаа. Эдгээр бол бүгдээрээ сайн үр дүн, зөв хэмжиж чадж байна. Үүнийг харьцаж ажилласан яам тамгын газар төрийн албан хаагчдад баярлалаа гэж хэлмээр байна. Цаашдаа улам сайн үр дүнд хүрэхийг хүсэж байна. Эцэст нь давтаад хэлье. Хэмжиж чадахгүй бол удирдаж чадахгүй. Засгийн газар төлөвлөгөөгөө зөв боловсруулаад зөв шалгуур үзүүлэлттэй болох ажлыг нэн яралтай хийх хэрэгтэй байна. Ингэж байж бид иргэдийн төлсөн татварын төгрөг бүрийг үр дүнтэй зүйл зарцуулах боломж бүрдээд түүнийгээ хэмжиж чаддаг болно. Үүн дээр ажлын хэсэг байгуулад манлайлж ажиллахаар төлөвлөж байгаа. Гишүүдийг хамтарч ажиллана гэж найдаж байна. За, эдийн засгийн хөгжлийн яамны төрийн нарийн бичгийн дарга Эдшийн Батхөө 5 дугаар микрофон ажлын хэсэг. За, Лувсанжамч гишүүний асуултанд хариулъя. Эдийн засгийн хөгжлийн яамны зүгээс улсын хөгжлийн жилийн төлөвлөгөөг хариуцсан боловсруулж байгаа. Яг одоо бол 2026 оны улсын хөгжлийн жилийн төлөвлөгөө боловсруулаад хуулийн хугацаанд буюу энэ оны 5 сарын 1-ээс өмнө засгийн газраас улсын хуралд өргөн барихаар ажиллаж байгаа. Таны өнгөрсөн намрын чуулганы үеэр хэлсэн зөвлөмж санал дүгнэлтээ биднээс санал нэгтэй байгаа. Энд анхаарч ажиллаж байгаа. Өнгөрсөн хугацаанд яг энэ арга хэмжээнүүд улсын хөгжлийн жилийн төлөвлөгөөнд тусгах төсөл арга хэмжээнүүдийг эргэж тайлагнах үүрэгтэй яамдууд, агентлагууд, холбогдох байгууллагуудтай нэг бүрчлэн уулзаж энэ талаар анхаарч зөвлөж ажиллаж байгаа. Мөн эрдэмтэд судлаачдын тусламжийг аваад бас энийг сайжруулах талаар ажиллаж байгаа. За, дээр нэмээд үндэсний статистикийн хороо гээд байгууллагатайгаа мэргэжлийн байгууллагатай бас яг энийг сайжруулах цаг хугацааны хувьд, цаглбарын хувьд аль шалгуур үзүүлэлтүүд нь хугацаанд гарч дүгнэгдэх боломжтой юм бэ гэдэг тал дээр зөвшилцөж ажиллаж байгаа. Олон улсын бас ашиглаж болох, шууд ашиглаж болох индикаторуудыг бас оруулж ашиглая гэсэн талаас ажиллаж байгаа. Тэгээд улсын хөгжлийн жилийн төлөвлөгөө, жилийн төсөв хоёрын уялдааг сайжруулах тал дээр өнгөрсөн хугацаанд биднээс бас сангийн яамтайгаа нэлээд хамтарч ажилласан. За, тухайлбал 2023 оны байдлаар нийцэл нь 47% байсан бол 2024 оны улсын хөгжлийн жилийн төлөвлөгөө жилийн төсвийн нийцэл 71% болсон. За одоо боловсруулаад ирэх энэ онд хэрэгжиж эхэлж байгаа 25 оны улсын хөгжлийн жилийн төлөвлөгөө бол 92% нийцэлтэй байгаа гэж үзэж байгаа. 26 оны хувьд ч гэсэн бид сангийн яам холбогдох байгууллагатай хамтарч ажиллаад энэ үзүүлэлтийг сайжруулахаар ажиллана. За мөн энэ улсын хөгжлийн жилийн төлөвлөгөө боловсруулахтай холбоотой олон нийтийн оролцоог хангах асуудлаар зарим гишүүд бас түрүүн асуулт асууж ирсэн. Манай эдийн засгийн хөгжлийн яамны зүгээс бол энэ улсын хөгжлийн жилийн төлөвлөгөөг боловсруулахтай холбоотой санал авах албан бичгийг бүх төсвийн ерөнхийлөн захирагч яам агентлагууд, орон нутгийн захиргааны байгууллагууд руу хүргүүлэхдээ тухайн саналыг боловсруулахдаа зөвхөн улсын болон орон нутгийн төсөв биш, хувийн хэвшил, төрийн бус байгууллагуудын саналыг оруулаад хууль тогтоомжид заасанд нийцүүлж ирүүлэх тухай удирдамждаа хүргүүлж байгаа. За үүнтэй олон удаагийн яг ганцаарчсан уулзалтуудыг яамд агентлагуудад хийхдээ ч гэсэн энэ талаар анхааруулж ажиллаж байгаа. Яг одоо бол процесс үргэлжилж байгаа учраас таны өгсөн санал зөвлөмжүүд бас бусад гишүүдийн өгсөн анхааруулсан зүйлсийг 2026 оны улсын хөгжлийн төлөвлөгөө боловсруулахдаа гүйцэтгэж ажиллана. За ерөнхий сайд нэмж хариулт өгье. За зөв асуудлыг хөндөж байна. Гэхдээ гишүүний хувьд нэг зүйл дээр бас илүү тийм нөгөө өнгөрсөн нэг 2 3 жилийг бас харчаарай гэж бодож байна. 2019 онд хөгжлийн бодлого төлөвлөлт тогтвортой байна гэдэг ийм үндсэн хуулийн заалт орсон. Бямбацогт сайд энд сууж тэрнээс өмнө ингэж ерөөс ярьдаггүй байсан. 5 жилээр за ингээд урт хугацаагаар гэж ингээд сонгуулийн цикл алгасч ярьдаг ийм соёл манайд тогтоогүй. А хуучин байсан нөгөө нэг төлөвлөгөөний комиссаа болохгүй байна гээд татан буулгаад за ингээд ерөөсөө л 4 4 жилийн ийм сонгуулийн үйл ажиллагааны хөтөлбөрөөр л одоо манай улс дүгнэгдэж ингэж явдаг байсан. За үүний дараа үндэсний хөгжлийн газрыг эдийн засгийн хөгжлийн яам болгох нь зүйтэй юм аа. Яамдуудын дээр одоо бодлого төлөвлөлтийг удирдах. За нэмэлт минут өгье. Бодлого төлөвлөлтийн үндэсний хөгжлийн газрыг эдийн засгийн хөгжлийн яам болоод ингээд тэргүүн шадар сайд ахлахаар болоод за ингээд ийм үйл ажиллагааны хөтөлбөр одоо ингээд 2 3 дахь жилдээ л дүгнэгдэж байгаа. За энэ жилийн хувьд 5 жилийн төлөвлөгөө бид нар анх удаа хэлэлцэж байгаа. Тийм учраас би түрүү хэлдэг нь улсын их хурл нэг өөр янзаар үнэлж байгаа. За засгийн газрын одоо хяналт хэрэгжүүлэгч агентлаг болон одоо за одоо хоёр сайдын газар бас нэг өөр аргачлалаар, за аудит бас үүнийг ингээд одоо өөрийнхөө аргачлалаар, статистик өөр аргачлалаар гэдэг ингээд ийм үнэлгээнүүд бол зөрөөд нэг аргачлалынхаа хувьд. За дээрэс нь бас анх удаа манайх одоо цаасан дээр одоо смарт буюу нөгөө олон улсын байгууллагуудад ашигладаг индикаторын шалгуур үзүүлэлтийг гаргасан анхны баримт бичиг өөрөө энэ 20 50. Тийм учраас бид нар энэ жилийн хувьд их чухал нь одоо 5 За Чойжилсүрэн сайд нэмж хариулт өгнө. За Лувсанзам гишүүний асуултанд хариулъя. Тэр 2024 оны хөгжүүлэх жилийн төлөвлөгөөн дээр эдийн засгийн үр ашигтай болгоно гэдэг маань ямар ч байсан энэ салбар эхний ээлжинд алдагдalгүй болоод авах ёстой. Борлуулж байгаа үнэ маань өөрийнхөө өртөгт хүрэх ийм алхмыг хэрэгжүүлж эхлэх гэж оролдсон юм аа. Үнэндээ энэ зорилтыг хэрэгжүүлж амжсангүй. Бас үнэнээ хэлэх хэрэгтэй байх. 2024 оны дундуур засгийн газар байгуулагдсан. Хамтарсан засгийн газар байгуулагдсан гол шалтгаануудын нэг нь эрчим хүчний реформыг эрчимжүүлэх гэдэг ийм гол нөхцлүүдийн нэг байсан гэдгийг бид та бүхэн санаж байгаа. Энэний дагуу бид нар 2024 оны 12 сарын 15-ны өдрөөс цахилгаан эрчим хүчний үнийг өртөгт нь ойртуулах эхний алхмыг хэрэгжүүлж эхэлсэн. Иймэрхүү л байдалтай байгаа юм. Харамсалтай нь манай эдийн засаг тогоо томроогүй байгаагаас шалтгаалаад одоо дулааны үнийг бид нар 5 сарын 16-наас нэмэгдүүлэх ёстой байсан боловч нэмэгдүүлж чадахгүй байгаа. 10 төгрөгөөр үйлдвэрлэчхээд 4 төгрөг 20 мөнгөөр. За нэмэлт 1 минут. 10 төгрөгөөр үйлдвэрлэчхээд 4 төгрөг 20 мөнгөөр зараад байхаар энэ алдагдал чинь олон жил хуримтлагдаад хүндрэл болоод энэ салбар маань хөгжих тухай биш, яаж одоо амьд тэсч үлдэх вэ гэдэг ийм зорилттой сүүлийн жилүүд яваад байгаа юм. Олон жил хуримтлагдсан хур хүндрэлээ. Энийг 1-2 жилийн дотор бас шууд шийдэхэд хүнд байж магадгүй. Манай зарим залуу гишүүдүүд бас яарад байх шиг байна. Энэ олон харшилтууд байгаа. Эдийн засгийн бидний хүсэлт боломж хоёр хоорондоо уялдах ёстой учраас энэ ажлыг одоо энэ мөрийн хөтөлбөрийг 24 онд биелүүлж чадаагүй гэдэг боловч магадгүй энэ засгийн газрын бүрэн эрхийн хугацааны төгсгөл гэхэд биелүүлэхийн төлөө эрчим хүчний яам засгийн газар бүх хүчээ шавхаж ажиллаж байгаа гэдгийг хэлье. За, Лувсанжамц гишүүн тодруулж асууя. За, дэлгэрэнгүй хариулсанд баярлалаа. Ажлууд бол идэвхтэй хийгдэж байгаа юм байна. Эрчим эдийн засгийн хөгжлийн яамнаас та бүхний боловсруулж байгаа шинэ шалгуур үзүүлэлтийг драфт хэлбэрээр төсөл хэлбэрээр нь авмаар байна гэсэн санал байна. Ерөнхий сайдад баярлалаа. Яалт ч үгүй манайх юм дунд урт хугацааныхаа бодлоготой гол нь энэ шалгуур үзүүлэлт буюу үр дүнд суурилсан нэгдсэн төлөвлөлт, төсөвлөлт, хяналт үнэлгээ гэсэн энэ тогтолцоороо шилжих хэрэгтэй байгаа. Жишээ болгож нэг улсыг дурдъя. Солонгос бол жишээ нь 200 KPI-г үндэстнээрээ зорилго болгоод тавьчихсан байна. Тэр зорилгодоо нийцсэн, тэр шалгуур үзүүлэлтэд нийцсэн төсөл арга хэмжээг л хэрэгжүүлдэг. Тэгэхээр төсвийн зарцуулалт нь үр дүнтэй яваад нийгэм эдийн засаг сайжраад иргэдийн орлого дээшилдэг. Тэгэхээр энэ тогтолцоонд шилжих ажлыг яаралтай энэ жилдээ багтаад хийчих юм бол энэ их хурал энэ засгийн газрын том өв болж үлдэх юм болов уу гэж бодож байгаа. Тийм саналтай байна. Баярлалаа. За, ерөнхий сайд нэмэлт хариулт өгье. Энэ шалгуур үзүүлэлтээр үнэлж эхлээд бид нар одоо анх удаа энэ нөгөө 5 жилийн тайлан яригдж байгаа учраас бид нар 5 сарын 13-нд батлагдчихсан 2020 оны. Тэгэхээр одоо бид нар урт хугацааны ийм хөгжлийн бодлого 2019 оны хууль, за хөгжлийн бодлого төлөвлөлтийн хууль хэрэгжиж эхлээд үнэлэх ер нь хугацаа нь одоо. Тийм учраас бид нар энэ 5 сарын асуудал дээр юу хийх үү гэдгээсээ илүү энэ хийж байгаа зүйлүүдээ яаж бид нар үр дүнтэй байж хэмжих үү? Үйл ажиллагааны аудит гэж яг юу байх юм? Яаж төлөвлөх юм? Түүнийгээ ямар дата өгөгдөл дээр тулгуурлах юм? Аль индикатор дээр үнэлэх юм бэ гэдгээ бид нар нэлээд сайн ярьчвал ийм одоо хэлэлцүүлэг харьцангуй бага. Тэгээд үйл ажиллагаанууд илүү их үр дүнтэй болно. Тийм учраас парламентод маань бас олон одоо эрдэмтэн судлаачид салбар салбарын төлөөлөл ороод ирсэн байгаа. Тэгээд 5 сарын одоо 10 дахь энэ дүгнэлтээ хийгээд яаж дүгнэх үү гэдэг аргачлал дээр тогтохож авах нь. За, Отгоншарын Батнайрамдал гишүүн асуулт асууж өгөх гэлээ.